Hi guys, юу байцгаана гэхэд өнөөдрийн бичлэгээр бөөнөрөө хэрхэн Minecraft татах вэ? Minecraft-ыг хүссэн version хэрхэн татах вэ гэсэн аргыг хүргэх гэж байна. Энэ арга нь болохоор баталгаатай Google хэрэг болно. Тий. Эсвэл Brave browser ч юм уу хэрэг болно. Нэгт бол та бүхэн энэ APK installer гэж татсан байх хэрэгтэй. Энд бол ингээд Minecraft-ийн 0.9 гээл 1.54 Semi-Ron байна. 1.15 биш 1 0.15. Тэгээ Minecraft Trial эдэр нь байна. Minecraft-ын би ихэнх version ийг бол ингээд өөр дээр суулгачихсан байна. Тий. Тэгээд энэ дунд бол миний надад бол 1.13 байгаа. 2 1.13. Нэгийг нь устгачихъя. 1.16 1.2 байна. Та бүхэнд ингээд хүссэн version ээ татах аргыг ингээд зааж өгье. Та бүхэн мэдээж Google рүү орно. Google рүү орчихонгуутаа та бүхэн FMCP гэж бичээд байна штэ. Ард нь өөрийнхөө татах байгаа version ийг чинь 1 цэг 16 0 цэг цэг за 63 тий. Ингээд хайчих юм бол ер нь хүссэн. Тэгээд ард нь ингээд version ээ бичих юм бол ямар ч version гарч ирнэ. Энэ FMCP гэдэг юуны зурагтай, Creeper-ийн зурагтай ингээд гараад ирнэ. Уншина. CP гэдэг доошо Google хийнэ. FMCP гэсэн тэгээд янз бүрийн version үүд байна. Тэгээд хэдэн version гарч ирнэ. 1.16-гийн ихэнх хувилбар 1.16 200 өдөр байгаа. Эсвэл бүр 1 цэг 10 цэг тэг цэг 3 ингээд хайчвал FMCP 1 цэг 1 цэг 10 гэд тавьчих. FMCP энд байна. 1.10, гэхдээ 1.13 нэг гарч ирж байна. Тийм. Тийм байна. FMCP-д бол ямар ч version байгаа. Би гэхдээ ихэнх version ээ бол ер нь FMCP-гээс татж байгаагүй. Өмнө FMCP гэж огт мэддэггүй байсан болохоор Google-ээс хайсан юмнууд ийм юм дунд бас ингээд татаад авчдаг байсан. Тийм. FMCP 1 цэг 11 цэг 1 ч юм уу тий. FMC 1.11 цэг 1 гээд гараад ирж байна FMCP-гийн тийм байна. Тэгээ та бүхэн ингээд заавал FMCP гэлгүй Google-ээс юм гарч ирсэн те. Хайгаа гарч ирсэн ийм юмнуудыг нь бол татчиж болно гэд үнэгүй Google-ээс Brave browser суулгасан бол таны утас чинь хакертуулна гэсэн айдасгүй болно. Тий. Манай гэр интернет яагаад ийм муу вэ? Ийм муу байдгүйтэй уг нь боллоо. Тийм байна. Тэгээд энэ удаагийн бичлэг та бүхэн таалагдсан бол like, мөн subscribe, мөн share хийгээд намайг 30 subscribe хүргээрэй. Саяхан 23 болсон, одоо 30 subscribe-ийн төлөө урагшаа..